Ой, за юу энэ ахваа юу? За чи тэгэл одоо ингээд энэ ертөнцид татаагстай. Тийм эстэй, тийм эстэй. Миний зөв тийм ээ. Яг үүндээ үнэхээр сайхан газар шүү. Үнэхээр галзуу. Хөө бидрийг авч явах нэ. Тийм ээ, энд ирсэнтэй төлийг жаргалтай. Йоо ёо, ихтэй жоох арай л өндрөөс нугас жоох би хаавдаг. Хөө манайхаа. Йоо намайг эн чи ямар диваажингийн орон гэдэг нь энэ вэ? Бүр тэр хөргөч мөргөчийг хараад цаанаас л гоё гэрэлсэн мэлсэ бүр. Хөө би нэг намайг бүжгэлж байгаа та. Хөө. Сэ за ингээд би жаргалын диваажин руу очно гэдэг нь энэ яг та. Залуу минь сайн байх шүү урагшаа. Тио эндээс лээ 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 усан дунд би сэлнэ. Лээ. Оо алж шүү. Тийм ээ. Би сайхан жаргалтай бурхны ор. Яа яа хүү хүү яс хүү яа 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 тамийн орон гэдэг чинь ёо. Чинь юу болоод байна? Ээ үгүй үгүй намайг шүү намайг шүү намайг зөөрхөө тэгэл тэдний тэгэл үгүй намайг одоо чи голоо нь залчих нь үгүй. Ямар халц халцгаа нүүд яа яа балаачтай миний хайр үгүй. Э бурхан минь цусан ууж юу вэ гэж э бурхан минь хүүхдүүд чинь яа зүгтлаарэ хурдан зүгтий. Баригдлоо зүгтэхгүй шүү. Яа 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 өвчтэй амьд тэр хүүхдүүдийг идэж хүүхдүүд ч үдэ арайчтэй бурхан минь. Цонхоор зүгтий залуу минь. Чи би чадахгүй нэ. Хурдан зүгтий солиороо дайлгүй хурдан зүгт мэдв. Одоо хоёул амьд үлдэх сүүлчийн боломж. Э бурхан минь за одоо хоёул 1 2 3-ыг үсрэн шүү заа юу. За юу ойлгож байна уу? За. Йоо. 1 2 яасан бэ? Анда яаж чадгаа бэ чи одоо? Хурдан зүгтээ л та. Э хүүрээ. Чи чи э хүүрээ. Би яа зүгээр. Аа! Баяртай анда. Үгүй би яа. Ой, одоо би ганцаар үл. Үгүй, биелэн шүү. Үгүй үгүй. Бусдын ил завчлалт намайг би чи би амьд үлдээ. Аа!